Энэхүү Монгол түүхийн сурвалж нь өөр хувилбар байхгүй. Ганц хувь Монголын түүхийн үн цэнтэй бүтээл юм. Монголын түүхийн бусад зохиолуудад ороогүй шин мэдээ нэлээд бий. Ялангуяа 1662 оноос хойш халх 7 хошуунд болсон 15 жилийн түүхэн үйл явдал, түүхэн цэцгэлтэн нарын тухай баримт мэдээнүүд багтсан байдаг. Боломол цаасан дээр монгол бичгээр хар бих хэрэглэн улсан үзгээр сударчлан бичсэн 65 хуудастай энэ номын цаасны хэмжээ 9-ийг харьцах нь 38 см. Чингисээс Ухаанд тогоон төмөр хүртэл Монголын түүх хэмээн эхний нүүр хуудсанд төмөр үзгээр хойчин бичсэн. Мөн хуудсанд нэлээд хонь биерээр асрагч нэртийн түүх 1677 онд Түшээд хан аймгийн Шамб засаг зохиов гэж давхар гарч гэлжээ. Монгол улсын засгийн газрын 2012 оны 105 дугаар тогтоолоор түүх соёлын хосгийн үнэтөвт